өндөр турж байна. Монгол улсын их хурлын дарга эрх мишүүдээ. Монгол улс олон улсын далайн байгууллагын гишүүнээр 1996 онд элсэн орсон бөгөөд далайн химэл дагуулын олон улсын байгууллагын 1976 оны конвенц болон түүний 1981 оны протоколд нэгдэн орсныг Монгол улсын их хурл 2011 оны 6-р сарын 9-ний өдөр саяархан баталсан. Далайн химэл дагуулын олон улсын байгууллага нь 1994 оны ансамблийн хурлаараа байгууллагынхаа нэрийг солихоор шийдвэрлэж, цаашид олон улсын хөдөлгөөнд химэл дагуулын байгууллага гэсэн нэрийг ашиглахаар болсон. Олон улсын хөдөлгөөнд химэл дагуулын байгууллагын ансамблийн 2008 оны 20-р конвенцэд нэмэлт өөрчлөлт оруулсныг баталж, 2008 оны 10-р сарын 6-ны өдрөөс мөрдүүлэхээр тогтсон. Одоогийн байдлаар энэ конвенцэд нийт дэлхийн 104 улс нэгдэн орсон бөгөөд уг конвенцэд оруулсан 2008 оны нэмэлт өөрчлөлтийг 27 улс хүлээн зөвшөөрөд байна. Энэхүү нэмэлт өөрчлөлтөөр далайн тээврийн гамшигаас хамгаалах, дэлхийн нийтийн системээс тавих хяналтыг сайжруулах, хөдөлгөөнд химэл дагуулын үйлчлэгээ үзүүлдэгч байгууллагуудын хүлээсэн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, далайд хүний аюулгүй байдлыг хангах тухай 1974 оны конвенцийн 5-р бүлэг заасан хөлөг онгоцыг алсын зайнаас илрүүлэх хянах системийн талаар холбогдох заалтуудыг нэмэлт тусгаж өгснөөс гадна ослын болон гамшиг үеийн холбооны тоног төхөөрөмжүүд хөдөлгөөнд химэл дагуулын системийг далайн холбоо харилцаанд ашиглахдаа далайн тээврийн гамшигаас хамгаалах дэлхийн нийтийн системийн радио холбооны тодорхой шаардлагуудад нийцүүлэх зэрэг зохицуултыг нэмсэн болно. Ийм дээр дурдсан үндэслэл шаардлагыг харгалзан Монгол улсын далбаатай хөлөг онгоцны аюулгүй байдлыг хангаж, Монгол улсын олон улсын гэрээгээр хүлээсэн эрх үүргээ хэрэгжүүлэх олон улсын далайн байгууллагын аудитын зөвлөмжийг биелүүлэх үүднээс олон улсын хөдөлгөөнд химэл дагуулын байгууллагын 1976 оны конвенцэд 2008 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлсэн шийдвэрлэж хийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.